Монголчууд нөгөө сайлаа бэлтгэхээр саваа бэлдээ гэж ярьдаг. Яг үүнтэй адилхан төмөр замаа бариад л байх юм бол Монгол улсын эдийн засаг томорход, ард иргэдийн амьдрал сайжрахад, импортоор авч байгаа бараа бүтээгдэхүүн хурдан шуурхай хугацаанд бага зардлаар ирж өртөг нь хямдрахад, за мөн одоо бас уул уурхайн бүтээгдэхүүнээ аль болох ахиу экспортлж Монгол улсын валютын нөөц нэмэгдэж төсвийн орлого бүрдэхэд чухал ач холбогдолтой. Энэ үүднээсээ бид нар бас Транс Азийн төмөр замын сүлжээнд холбогдох асуудлыг 2007 он засгийн газраар улсын их хурлаар баталж байсан. 2023 онд энэ өөрчлөлт нь ороод Таиландд хуралдаад Иран улсын саналаар үндсэндээ одоо өнөөдөр хэлэлцээр орж ирж байгаа. Ингээд аваад үзэхээр үндсэндээ монголчууд бид бүхэн өнгөрсөн 70 жилийн хугацаанд Орос Хятадтай ганц ганцхан Оростой одоо сэлэнгээр алтан булгаар Сүхбаатараар Хятадтай замын үүд Эрээнээр холбогддог байсан болвол бидний одоо бодлого цаашаа бол тийм үү, Хятад улстай 5 боомтоор эхний ээлжинд одоо төмөр замаар холбогдъё. Оросын холбооны улстай одоо 3 боомтоор төмөр замаар холбогдъё. Орос Хятад Ази Европыг холбосон ганцхан төмөр замтай байсан бол одоо 3 төмөр замтай болъё. Баруун талдаа одоо нэг төмөр замтай, зүүн талдаа зүүн босоо төмөр замтай болъё. А энэ одоо төмөр замууд нь цаашлаад Тэнжин гэсэн ганцхан боомт руу гардаг биш. Жинжээ гэсэн хоёр дахь боомтоор хурдан хугацаанд бараа бүтээгдэхүүн гардаг хоёр дахь боомттой болъё. За мөн одоо бас зүүн баруун талаараа бид нар Иран улсаар дамжаад Энэтхэгийн далай руу Бандарбас боомтоор гаръя гэсэн. Энэ л одоо бодлогуудын хүрээнд хийгдэж байгаа ажил. Тэгэхээр энэ үүднээсээ одоо энэ асуудлыг дэмжиж байгаа. Бид нар аль болох одоо ингэж том харах ёстой бас асуудлаа. Тэгэхгүй зөвхөн одоо Орос Хятадыг холбосон төмөр зам Хятад руу таван гарцтай болох гээд одоо өчнөөн жил болдог. Ингээ гацдаг биш. Илүү одоо энэ хэлэлцээрээ батлаад цааш нь үүгээрээ дамжаад саяны ярьж байгаа ганцхан Тэнжинээр дамждаг биш. Яавал одоо Жинжээ боомтоор хурдан хугацаанд бараа бүтээгдэхүүн авчирдаг аваа гаргадаг болох уу? За мөн одоо Хятадын төмөр зам Европ руу явж байгаа төмөр замд холбогдоо Европ руу бараа бүтээгдэхүүн яаж хурдан гаргах уу? За мөн түүгээрээ дамжаад цаашаа Төв Азиар дамжаад бид хүн бас Иран руу Энэтхэгийн талаараа яаж гарах уу гэдэг юм бас томоор нь бас харах ёстой. Энэ дээр одоо бас манай Дэлгэрсайхан сайд маань бас нэлээд санаачлагтай бас анхаарч одоо ажиллах байхаа ажиллаж байгаа. Тийм болохоор бид бүхэн бас одоо иймэрхүү байдлаар энэ дээр Монгол улсын их хурл бас нэг төрөөс төмөр замын талаар баримтлах бодлогодоо бас өөрчлөлт оруулаад за одоо баригдаж байгаа төмөр замаа зөвхөн 5 боомтоор Хятад руу гарахаас гадна дотооддоо бас төмөр замын өргөн байна уу, тэр нарийн байна уу, энэ төмөр замуудаа барих бүтээн байгуулах энэ ажлуудаа бас нэлээд эрчимтэйхэн шиг дэмжиж ингээд явчмаар байгаамаа. Ингэх юм бол бас бараа бүтээгдэхүүн өн өртөг буурна. Хурдан шуурхай хугацаанд Тэнжин дээр одоо бараа бүтээгдэхүүн хэдэн сар гацахаа болино. За мөн одоо бас экспортын бүтээгдэхүүнээ аль болох ахиу экспортлж Монгол улсын валютын нөөц нэмэгдэж төсвийн орлого бас бүрдэх юм бас боломжууд бүрдэх юм аа. Тэгээд тийм үүднээс одоо бас оруулж ирж байгаа төслийг бол дэмжиж байгаа. Дэлгэрсайхан сайд маань одоо бас өшөө илүү одоо бас хурдтай санаачлагтай ажиллана гэдэгт одоо найдаж байгаа. Баярлалаа.